сайн байна уу? Та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За, ийм гоё жимсээ өгч байгаа мандрин байна. Яг энэ жимсээ өгч байгаа мандрины мөчрийг тайрч аваад нөгөө жимсэлж байгаа нимбэгний мат шиг шороо шигтгэнэ гээд шороо шигтгээд хэрвээ үндэс гаргаад ургаж чадах юм бол шууд жинсэн өгөн 2 жил болоод тэгээд энийг мөчрийн тайрч аваад дээрэс нэг энэ залуу мөчр бол бүр сайхан ургана. Дөнгөж энэ шинэ мөчрүүд бол тайрч аваад дээр нэг 2 ширхэг навч үлдээгээл тэгээд шорон шигтгчихнэ. Шоронд шигтгэхэд мөчрнүүд бол ерөөсөн 10 см байхад л болно дөө. 10 15 см хураатай. Тэрнээс жижигхэн 8 см бүр 6 мургаа хүртэл шигтгэх сайхан ургаж хийлээ. За, ингээд энийг үргэлжлүүлэх санаатай. Мандрины мөчр торшиж үдэн сөмөрөө. За, би тэгээ үндэс гараад ирэхээр та бүхэндээ хэр зэрэг үндэс гарсныг дараа нь бичлэхээ шааруулъя. Энэ мөчрөө тайраад шоронд шигтгээд тэгээ шигтгсэн мөчрнийхаа дээрэс нь вакуум орчин бүрдүүлээд дээрэс нь гялгар уутаар юм эсвэл хонцор сагаар таглаж өгнө. Шоронд шигтгсэн мандриныхаа мөчрийг. За, ингээд та бүхэн бас туршаад үзээрэй. Ингээд амжилт хүсье.